Ah, bueno. Ah, no, sonst schon. Also, Sahin, ich hier tuchte Toma. Үнэхээр одоо энэ зах зээлийн харилцаан шилжсэн ялангуяа одоо сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд бол энэ улс орныхоо эрх ашгийг ноцтой охироодог бусдад давуу байдал болсон шийдвэрүүд гаргадаг энэ цагаан залтан одоо эрх мэдэлтэй улсуудын асуудлууд байгаа. Дээрээс нь одоо төрийн төсвийн хөрөн мөнгийг одоо зовчулсан авилгал хайлах болд автагдсан улс нийгмийг одоо бодтой хөрөнгө санхүүгээр тохироосон ийм хүмүүсүүдийг одоо хууль гаргах замаар ял завшуулах, зорчуулах ийм боломжийг одоо олгосон. Тэгээ энийгээ бол одоо засал залруулж болно гэд ингээд дарж мөрдөх журмын тухай хуулийг гаргахад бол энэ асуудлыг засна гэж одоо өмнөх 20 оны энэ сонгуулийн өмнөх улсын хурал дээр бол одоо манай хуульчид ярьж байгаад тэгээ энэ хууль гаргасан. Одоо энэ нь үндсэн хуулийн цэцээр одоо ийм дүгнэлт гаргаад ингээ хүрээд ирлээ. Хамгийн гол нь одоо хууль эрх зүйн зарчмынхаа хувьд нийцэхгүй байна гэдэг ингээд дүгнэлт гарсан юм байна. Тэгтэл шударга ёсныхоо зарчмын үүднээс улс нийгэмд одоо хохирол учруулсан энэ хүмүүсүүдээс яаж одоо тэр хохирол учруулсан хөрөнгө мөнгөний одоо гаргаж авах юм бэ? Тэр хүмүүсүүд нь одоо ял эдлээ суунах гэхээр зэрэг одоо бие эрүүл мэндийн хувьд нас хүдний хувьд болохгүй байдгийг байна гэж ингэж ойлгоход тэгээ бас одоо 20 оны 16-аас 20 оны улсын хурал дээр бол би тодорхой байр суурь хэлсэн. Тэр энэ улсын хөрөнгө мөнгийг үрэн дүрийг хийгээд ард түмний хөрөнгөнөөс одоо хулгай хомсолсон улс нийгмээ хохироосон ийм шийдвэр гаргасан энэ хүмүүсүүдийг ял өрүүлээд одоо шорон суулгаад байдгүй маа гэхэд энэ очирсан одоо хохирлын нөхөн төлүүлээч ээ, аваач ээ гэдэг ийм тодорхой саналаа гаргасан. Энэ ч одоо хэлмэгдээ тэр хөрөнгө мөнгө зорчуулсан байна гэдэг чи одоо хэлмэгдээ энийг тогтоогоод байна уу? Эсвэл одоо яг шүүхээр эн чинь одоо За Батэр нэг шүнийг минут. Батман юм. Айно. Байна уу? Байна уу яриараа? Аа за. Тэгэхээр зэрэг энийгээ нэг олохгүй бол энэ чинь нөгөө шударгаас тогтооно гэдэг байгаа. Энэ цагаан цагтай одоо авилгал хайлах уулын энэ хэрэгүүдийн чинь нэг овоо одоо шийдэл эхэлж байгаа энэ юмнууд чинь одоо ингээд таг зогсгоно байж тээ. Энийхээ одоо гарцыг олохгүй бол энэ чинь одоо үндсэн хуулийн цэц ийм дүгнэлт гаргацсан. Ер нь бол энэ нэг хуулийг одоо ингээд нэг аль нэг тал руу нь одоо гутал бод татаж одоо шийдвэр гаргаад байдаг. Энэний хортой үр дагавар чинь л одоо ингэж гарч ирээд байна шүү. Хамгийн гол нь энэ шударга ёсны зарчмыг яаж хадгалж үлдэх юм бэ гэдэг асуулт. Улс төрийн одоо зорилгоор хүн хэлбэртүүлж болох. Нэгэнт одоо бүх зүйл нь тодорхой одоо асуудлууд нь тодорхой улсууд болов энэ одоо сэтгэлээ хүлээх ёстой гэсэн ийм л одоо зарчим гаргамаар байна шүү. Үг хэлчлээ тийм ээ асуулт уу? За одоо үгүй л байна да. Наад шир төвөгтэй л хүн дэ гэж үдвэн. За.